Улсын хурлын сонгуулийн 19-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Баагагийн Баттүмөр Болдын Жавхлан Гонгорын Дэмдэн Нямнар оюутан залуучуудын төлөөлөлтөд уулзаж мөрийн хөтөлбөрөөр танилцуулсан юм. Улс орны ирээдүйн эзэд удирдахч эрүүл нийгмийг түүчлэн хөгжүүлэхээр мэдлэгээ хоригдлуулж буй дүүнартаа боломжийг нээсэн бүтээлч үр дүнтэй хөрсөнд буух мөрийн хөтөлбөр тусгагдсанаа нэр дэвшигчд онцлон илэрхийлсэн юм. Хөгжлийг тэргүүлэх чиглэлээр суралцж байгаа болон амжилттар тэргүүлэгч оюутнуудад сургалтын төлбөрийн 100% хүртэлх тэтгэлэг олгох үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр тусгагдсан оюутнууд талархалтай байсан юм. За би Арсалбан улсад Москва хотод сурдаг. Тэгээ сая 3 нэр төвшигчийнхаа мөрийн хөтөлбөртэй танилцлаа. Тэгээд оюутан залуучуудаараа чиглэсэн их одоо мөрийн хөтөлбөрүүдийг төвшүүлсэн байна. Тэгээд засгийн газрын тэтгэлийг одоо тавьсан хамгийн их таалагдж байна. Одоо яагаад гэвэл оюутан залуус бид нэр дотоодтоо сурахад одоо мөнгөний бэрхшээл аявуух байдаг арга гэрийн асуудал. А энийг тэгээд засгийн газраас ингээд гадаад руу тэтгэлгээр гарах боломжтой болгоод ингээд маш их баяртайгаа. Тэгээд би хувьдаа багаараа дэмжинэ гэж бодож байгаа. Хөдөө аж ахуйн сургуулийн санхүү эдийн засгийн 2-р курс хойдоо. А тэгээд би яагаад дэмжиж байгаа гэвэл мөрийн хөтөлбөртэй танилцахад оюутан залуус энэ залуу үеигөө чиглэсэн зүйл маш их байсан. Залуу үеийнхээ төлөөлөл болж хэлэхэд Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа 3 нэр дэвшигчтэй залуу үеийн төлөөлөл бид багаар нь дэмжих болно. Түүнчлэн мэрэгжилтэд боловсон хүчин бэлтгэхэд анхаарлаа хандуулж тэдний сурах орчинг сайжруулах, мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв, коллеж, ихтэй сургуулиудыг дэмжин багш нарт орон нутгийн нэмэгдэл олгож, оюутныг төлбөрийн хөнгөлөлтөд нөхслөөр суралцуулна гэж Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт тусгагдсан юм. Тиймээс оновчтой зөв шийдэлтэй хүн төвтэй мөрийн хөтөлбөр хэрэгжүүлэхийн тулд оюутан залуучууд Монгол Ардын намаас нэр дэвшигч Баагагийн Баттүмөр Болдын Жавхлан Гонгорын Дэмдэн Нямнарыг багаар нь дэмжихэ илэрхийлж байсан юм.